За, бэлэн те. За, эднэр сонсож гин үү? За, окей. За, бөхөө бэлдээрэй, бэлэн биз дээ те. Оо, бэлэн бэлэн. За, 3 2 1 явсаа. Сайн байцгаана уу эрхэм үзэгчид ээ. Та бүхэндээ өнөө өрөөний мэдээлэлээр уулзахад Эй, за сайхан амарсан манайхаа. Яа. Чи гараач. Гараач. Яагаад юм бэ? Зүр хөөе. Сайхан амарсан. Яагаад вэ? Бодолтой бодолтон дээр суучихад шүү дээ. За, өнөөдөр ямар хоол идэх юм манайхаа? Чи гараач. Хэлээгүй. Хэлэх юм. Юу? За, уучлаарай үзэгчид ээ. Энэ бол манай нэвтрүүлгийн зүгээс та нартай байсан бяцхан сюрприз байсан шүү гэдгийг та нар бас ойлгоорой. За, ингээд мэдээлэлд эргэж орцгооё. За, ингээд танд бас манай нэвтрүүлгийн ивент тэтгэж спонсорлогч бас баярлалаа. За. Оо, уучлаарай. За, сайн байна. Сайн байна. Яах Энэ гэдэг нэг шүл хийсэн юм шүү. Чи нэг шүлийг амсаад амсаад. Би энд уулзалтаа шүү дээ. Чи гаралтаа чи. Шүл хийсэн юм аа. Чи нэг амсаад үзэлтэй амсаад. Чи гаралтаа. Амсаад өгч. За, ёстой уучлаарай. Энийг амсаад өгч шүү. Ямар гайгүй байна. Оо, за, баярлалаа. Орж ир шүл уугаарай за. За, орж ир шүл уугаарай. Гаралт. За, ёстой уучлаарай. Юу вэ? Ош, бос ой. Бусдаа ош гараад ир ой. Яагаад юм хүн амьтан амарч штэ чи одоо. Чи юу одоо гэр оронгүй юм хайш найз хүмүүстээ бол явуул та чи алин болгон ингэж байх гээд байгаа. Чи мөн одоо юу гэдэг юм? Болохгүй юм, бүтэхгүй юм. Байрны түрээс өндөр байна. Октод ч намайг тоохгүй юм. Чи хүртэл ад үзчих. Яв цаашаа. Өө, энэ муу хайрна. Гар ой. Ой, на гэр дуурайлаа.